Хэрхэн ээж хэдтэй ах эгч болох вэ? Хаан банкны аппликейшн руугаа нэвтэрч орно. Гүйлгээ хэсэгт дарснаар гарч ирсэн сонголтуудаас хамгийн доор байрлах захиалгат гүйлгээг дарна. Баруун дээд буланд байрлах нэмэх хэсгийг даран шинээр тогтмол гүйлгээ нэмэх боломжтой. Мөнгөн дүнг оруулаад дараах дансны дугаарыг бичихэд хүлээн авагч хэсэгт Лантуун дохио гэж гарч ирнэ. Давтамж болон сарын хэднээр тогтмол гүйлгээ хийхийг та өөрөө тохируулах боломжтой. Гүйлгээг хэр хугацаанд үргэлжлэхийг эхлэх болон дуусах огноог оруулж өгснөөр тохируулах боломжтой. Гүйлгээний утга хэсэгт ээж хэдтэй ах эгч аль эсвэл та өөрийнхөө хүссэн утгыг бичих боломжтой. Үүний дараагаар гүйлгээний нууц үгийг хийснээр гүйлгээ амжилттай баталгаажих юм. Ээж хэдтэй ах эгч болсон та бүгдэд баярлалаа.